тэгээд харчихсан та аль тэгээд бэкэбэгээ аваагүй байгаа даа шүүд өсөөс ороод ирчихсэн дүүмиг хэрэглээ зогсоочихсон бэкэбэгээ даарчихсан байгаа даа 3 баатар дээр кроно за эндээсээ майн контролд дэмж үзсэн аль тэгээд унах надад тоосон байбек хэрэглээ дээр үлдээд орж байгаа 2 баатар хэрэглэсэн корок хийсэн байбек ашиглаад орчихж байгаа майн контрол вакуум бат вад хэрэглэсэн байгаа даа тэгээд дээр харахаа унаагүй байгаа даа аль тэгээд тэгээд дээр үлдээд дараад ороод ирчихсэн фаер дээр боломж дэмж үзүүлж байна салцаа гарсан үед вак ашиглаад фаер зайга барьд явсан байбек бас та босооч хотож явсан клок үгсэн дээр дээр бас байбек хэрэглээд ороод ирсэн байгаа даа за эндээсээ мс дай болчлоо та корок хийсэн байбек болж явж ультра гэдэг орой дуурчихсан фаер гэж маш бас уста явж мракл хийсэн фаер гүц чадсан ITW сайленс төрчихсэн байгаад байна. Өгүүлэл үлдэн дуусан харах болоогүй байгаад байгаа. За залгуула BYW дээр зөвхөн дэгэлсэн байж байгаа. Тоочон байж асаа дээр байгаа шүү BYW. Эндээс явах боломжгүй нийгэм.